Хэдэн хүн сандардаг билээ. Нэг хүн рүү дайрахад хэдэн хүн хайрладаг гэлээ. Нэг хүн алхахад хэдэн хүн муутардаг билээ. Нэг мөр алхахад туяа зутардаг билээ. Амьдрал хүний хорвоод нүцгэн бие хэрэгтэй. Ангир уургаа залгиж бүүэн дуудаас хэрэгтэй. Ариун галаар тамгалуулж сэвлэг дахиа үргээсэн. Баруун чихэнд нэрээ зүүж эцгийн үнэг бүүэлсэн. Олон жил гэлдэрч хилтерхээсээ хилдэрч түүж ширхэг тамхин дээр халаасаа тэмтэрч. Залуу сайхан насаа задгаа мөнх шиг хүрч зам тивийн элгэн дээр түлж яваа дүүмэн. Өгснөө би дэмгэж авснаа би мартаагүй. Үгснээ нэг гайхав хүний амьдрал хамаагүй. Хүснээ би аваад хүснээ би дараад айдсаа би даваад амьдарч явна дахиад. Би хэн бэ? Өөрөөсөө ахин асуу. Давж гарсан нугачаа бүрийн амт нь бол гашуу. Хажууд ханд байсан ч би бүх зүйлээс айсан. Толгойгүй дайлгасан асуудал бүрээс зайлсан. Хамгийн хайр байгаа цаг над руу дайр. Андуурсан алнууд нүх мөнгө хөөгөө зайл. Аав ээж сайн хүн байхыг үргэлж хүснэ. А гэхдээ өнгөрсөн цаг хугацаа болгож зүрхийг зүсэн. Нас нэмэх тоогоор нар тусан тооноор нас нь эцэс болсон хүмүүсийн гашуудан хойноос. Төмөр нар зэвдэг дэлхийн хоёр зайтай. Өргөс өгөх цаг хугацаанд ирхэн баяр хайртай. Нэг хүн алхахад хэдэн хүн сандардаг билээ. Нэг хүн рүү дайрахад хэдэн хүн хайрладаг гэлээ. Нэг хүн алхахад хэдэн хүн муутардаг билээ. Нэг мөр алхахад туяа зутардаг билээ. Хэн бэ гэдгээ чиний тархинд шингээ. Хэн бэ гэлээ хэлбэр дүүмэндээ. Мэдэх нэг нь мэдэн тэд өөрийнхөөрөө шийднэ. Миний хийсэн зүйл бүхэн мэдрэмжийн минь шийдэл. Алтан газнаас өөр баримжаагүй байхдаа алаг хороо болж амжаагүй байхдаа ард үлдэх мөрөө анхаардаггүй байхдаа амьдрал юу үнэтэйг анзаардаггүй байлаа. Задарч явхад зам нь ороход бүгд шүлсээ залгина. Зутарч суухад хамгийн сүүдэр хүртэл надаас дайчин. Хамгийн сайхан дурсамж сэтгэл тоосон байх чинь. Халамц цуухан найрагч нөгөө шүлгээ бичсээр сууж ийн. Өнгөнгөр сүлэлцэн хорвоогийн буурал тоосонд өөрийн гэсэн бүхнээсээ урваагүй өдийг хүрсэн. Гадаа нартаа сэтгэл дотроо даарах үе би. Гол нь бүхнийг хуваалцаад хуучилсан хүний дотор хүн би. Хараагүй зүйлүүдийг хараандаа багтаагаад хардаж сэрцэнгүй. Хамаагүй хүмүүсийн ярианы багцаагаар хараалыг товж үзөөсөнгүй. Гаруудын урдаас нь чамдаа хамт босохдоо өмөрсөн үйлдэл үгнээсээ зурсангүй. Бүгдийг нь туулаад үдийг бас хүрлээ ганцаараа жарлаа хөөсөнгүй. Нэг хүн алхахад хэдэн хүн сандардаг билээ. Сандардаг билээ. Нэг хүн рүү дайрахад хэдэн хүн хайрладаг гэлээ. Нэг хүн алхахад хэдэн хүн муутардаг билээ. Нэг мөр алхахад туяа зутардаг билээ.